Тэгэхээр өнөөдрийн үзэж байгаа илдэ гэдэг нөхцөл маань монгол хэлний үйд гэсэн санааг илэрхийлдэг байгаа. За жишээ бүгд харцгаая. Могта, игта, итта, сэлбда гэсэн эдгээр үгүүд маань дандаа үүлэг болон тэмдэг үг байгааг бүгд анзаарч байгаа хаа гэж бодож байна. Тэгэхээр илдэ гэдэг нь монгол хэлний үйд буюу үүлэг тэмдэг үгээс орж тухайн үйд гэсэн санааг илэрхийлдэг. Тэгэхээр харъя могдагийн даа байхгүй боллоо мог үлдэж байгааз гівлжээ төгссөн байгаа учраас моглдэ идэх үйд гэж орчуулагдана. Идэх үйд. Тэгэхээр энд игта гэж байгаа унших гэж байгаа тийм үү? Мэдээж хэрэг даа маань байхгүй болдог шүү дээ унших. Тэгэхээр гівлжээ төгссөн байгаа учраас илдэ гэдэг холбогдоод илдэ унших үйд гэсэн санааг илэрхийлж байна. Дараа нь идта байх гэсэн үг байгаа. Байх гэдэг үгийн мэдээж бас даа байхгүй боллоо. Тэгээ даа байх бол эсэлдэ байх үед. Эсэлдэ байх үед. Тэгээ сэлбда гониглах гэсэн утгатай үг байгаа. Тэгээ сэлбдагийн мэдээж даа маань байх болж байгаа шүү дээ. Тэгээ сэлбдэ гониглах үед гэсэн санааг илэрхийлж байна. Тэгээд харин гівлэгчээ төгсөн үгүүд буюу одоо бид нар эдний даа байхгүй болохоор бүгд манай түүн Монгол үний сэтгэлгээнд нийцүүлэн Солонгос хэлний бүх шатны ном сургачдыг боловсруулан гаргаж, мэргэжлийн түвшинд Солонгос хэлний анхан шатнаас эхлээд Солонгос хэлний түвшин тогтоох шалгалтын дээд шат хүртэл бүх сургалтуудыг Монгол болон Солонгос багштайгаар байнга эсэл даван сургалт явуулж байна. Манай түүний багш нар магистр болон түүнээс дээш зэрэгтэй ба Монгол түүний онцлогт нийцүүлэн хичээлийг сонирхолтойгоор явуулдаг. Би нарийн гарц хэл шинжилгээ хүрээлэнд Солонгос хэлний анхан шатны сургалтанд суудаг Солонгос Монгол багштай найрсаг тав тухтай ном болон дагалдах CD бус хэрэгслүүд нь ойлгоход маш хүнтэй. 6 сарын дотор одоо ТОП-ийн 4-р түвшинд тэнцвүүлж байсан. Хичээлийн бус цагаараа нэмэлтээр ирж хичээллэх боломжийг олгодог байгаа. Хилээ сенсор сэтгэлийг ханддаг гэж байна. Солонгос хэлнийхээ мэдлийг дээшлүүлэхийн тулд нарийн гарц хэл шинжилгээний хүрээлэнг зорж ирсэндээ баяртай байна. Багш нартай аль баярлалаа. Солонгос хэлийг зөв суурьтай суралцахыг хүсвэл манай сургалтын төвд хүрэлцээр суралцаарай. Та бүхэн Солонгос хэлийг чанартай зөв суурьтай сурмаар байвал нарийн гарц Солонгос хэлний мэргэжлийн сургалтын төвд хүрэлцээрэй. Та сурч чадвал бид зааж чадна гэсэн уриалгаар манайх үйл ажиллагаа байнга явуулж байна. Манай хаяг 13 дугаар хоолны автобусны буудлын баруун талд байрлах Британий элчингийн баруун хойд талд Могилская офисын 5 дугаар давхарт 505 506 дугаар өнд байрлаж байна. Манай утас 9664 9939 8994 9939 таягуудаа залгаарай. Агаар уугаар өөгөр төгссөн байгаа шүү дээ. Тэгэхээр када явах гэсэн үг байгаа. Кадагийн даа байх боллоо кайдэ явах үед. Удаа үйдэ ирэх үед киппда баярлах киппэлдэ баярлах үед гэсэн утга санааг илэрхийлж байна. Тэгэхээр бүгдээ энийг жишээн дээр жишээ өгүүлбэрээр хэрхэн орж ирж ямар утга илэрхийлдэм бэ гэдгийг хамтаа харцгаая. 민수 씨는 기분이 안 좋을 때 어떻게 해요? 민수 сэтгэл санаа тавгүй байх үед яадаг вэ? 기분이 안 좋을 때 сэтгэл санаа тавгүй байх үед 저는 운동을 해요. Би дасгал хийдгээ гэж байна. Тэгвэл эндээс дахиад харцгаая. 저는 슬플 때 би гониглох үед 음악을 듣습니다. Би гониглох үедээ хөгжим сонсдог гэсэн санааг илэрхийлж байгаа. Үргэлжлүүлээд харах юм бол 어제 늦게 일어나서 өчигдөр оройтож болсон учраас 학교에 올 때 택시를 탔어요. өчигдөр оройтож болсон учраас сургууль руугаа ирэхэд таксинд суусан гэсэн санааг илэрхийлж байна. Тэгээ бас нэг анзаарах ёстой зүйл нь юу гэхээр бид нар 갔다 буюу 갔어요, 왔어요 гэж ярьдаг шүү дээ. Өнгөрсөн цагийн хуурцсан байгаа хэлбэр тийм үү? Ирсэн. Тэгэх юм бол тэрний даа маань бас байхгүй болоод даанууд нь байхгүй болоод 갔을 때 왔다гийн даа байхгүй 왔을 때 буюу ирсэн байх үед тэр тухайн үйл явдлын өнгөрсөн үйл явдал маань дараа шүү дээ энэ чинь. Энд одоо өнгөрсөн гэж байлаа гэд их үед гэсэн энэ санааг илэрхийлж байгаа. Тэр үед Дөнгөс бид нар илдэ буюу их үед гэсэн нөхцөлийг хамтдаа үзсэн байгаа шүү дээ. Уг нөхцөл маань тэгэх үед, ингэх үед, моглдэ, игэлдэ, идэх үед, унших үед гэдэг нөхцөлийг хамт үзсэн байна. Өнөөдрийн хичээлийг анхаарч үзсэн бүгдэнд маш их баярлалаа.